Сайн бацаа нуу. Монгол улсад мэрэгжлийн хөгжмийн урлагийн төв байгуулга болох Улсын филармон үүсэн байгуулагдаж хөгжин дэвтсэний түүхт 50 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Улсын филармоны бүрэлдэхүүн багтдаг Голомтыг нь бадраасан симфон, найрал хөгжим, хөг төрлөг нэмсэн Баян-Монгол чуулга, өв соёлоо дэлхий дахинд түгээн дэлгэрүүлж чадсан морь үрийн чуулга гэд уй уйийн нийт уран бүтээлчд, ажилтан албан хаагчид, удирдлагууд, Монгол Улсын филармонтой амьдрал хувь заяагийн холбосон хэн бүхэнд түүхтэй баярын мэндийг дэвшүүлж ажлын амжилт, амьдралын сайхан бүхнийг хүсэж байна. Манай хамт олон төр түмэндээ болон эх орондоо мөн хилийн чандад эх орноо, эх урлагаа нэр төртөөгөр сурталчилж, үүргээ ухамсартайгаар биелүүлж, хөдөлмөрлөн зүтгэсээр өдий хүрснийг багталтайгаар дуулгахад таатай байна. Бас эрхэм үзэгч сонсогчид доо өнгөрсөн бүхэл цаг хугацаанд бидэнтэй хамт байж, хамтран ажиллаж, өнөөдөр хамттан байж, мөн ирээдүйг өгтөж байгаа хэн бүхэнд бас байгуулга хамт олон бүрт нийт хамт олныхоо чин сэтгэлийн талархлыг уламжилж байна. Та бүхэндээ баярлалаа. 50 жилийн ойд баяртай талархалтай оролцохыг хүндэтгэж байна.